Гаригаа хайчихсан юм бэ? Гараач гаригаа. Одоо хүн бүхэн өөр нэг хөдөлгөөнтэй л байж байгаа. Чи одоо мэдчихлээ дэвшүүлээч. Аав нэр нь. Одоо нөгөө нэг Тарагч барих хойлог таргалж байна. Нөгөө жижиг Энхүлээ, чи ямар муухай таргалсан юм бэ? Чи мисс хүн болох ёстой штэ. Гэхдээ таргалж гэсэндээ хөөрхөн штэ. Нэг юм байна. Тэр ингээд За, гаригаа өгөх. Хой, гаригаа өгөх. За. За, ээж аавынхаа тухай яриад. Ээж аав юу хийж? Дөрвөн мөрч юу хийдэг гэж яриа. Дөрвөн юу хийж? Юу нэ? Аав чи юу хийж вэ? Аав чи юу хийж? Аав нь юу хийж хэлээч. Ээж нь юу хийж яриач. Ээж чи юу хийж? А? Дүүрс рүү юу хийж вэ? Дүүрс рүү мөнгөнөө хоёр юу хийж байгаа лээ? Тугараач. Хөөе, зүгээр. Одоо чи зураг гарч штэ. Гарч штэ, чи юу чи? За, тэр юм шиг гардгийг байхгүй юу? Яриад яваа. Тэгээд аав нь харна да. Тийм. Нохоо ганцаараа тэнд байлгач одоо. Нохоогоо хаа. Үгүй нагаа шалан дээр. Газар ахнаас нас антиг зураг тассан тий. Оо, яваад үзье. Антиг Би одоо харуул байгаа. Одоо зурагтанд хараа. Хэлэж хэлэж. За, яг үнэ. За, нааш. Чи наартуулаад хэлээ шүү дээ. Өнөөдөр антигэд бид нар энэ зурагтыг авсан аваагүй бид хэд яваад ээж бид гурав, нараагч бид дөрөв яваад яг инхээ ахын зурагтай адилхан. Хүнээ хэд билээ, 8 билүү? Хүнээ 8. Хүнээ 8 гэх. Нэг жилийн даалттай ингээ авсан. Эзэнд нь аваачихаас өмнө бид хэд сайн үзэж байгаа шиг. Одоо төмрөө Антигийнхээ ирж чадаагүй маргааш өглөө ирэх. Төмрөө ах чинь одоо уйлнаа. Одоо миний дүү над зурагт авчихсан гээд одоо бас нэг уйлах юмтай болсон. Юм бол уйлж идэв. Яха яхан тэр нохой тэгээ сууж идэв. Багта. Өнгөрөө. Хүүхдүүдний ангараа чамдны ангараа нохой дурай. Юугаа ч мэдэхгүй мартчих. За, ах нь одоо төрөл эх орныхаа нийс Улаанбаатар хотоос та бүхэндээ мэдчилж байна. Бид нар сайн та нарын тухай хөрс бичлэгээр хараад баярлаж суунаа. Энд бол одоо цаг агаар их хүйтэлтэр байна. Цас бороо холж ороод тэр цаг агаар бол тааруул байна. Могой цагаа ч гараагүй. Одоо цагаа гараагүй, уулын модноо гороогүй, хөхөө лугараагүй. Тэгээд Монгол дууссан юм уу? Дууссан. Монгол дууссан шүү дээ. Дуусчихгүй 12 болж байгаа. Тэгээ өнөөдөр өглөө ээж одоо бид гурав орог босч авлаа. Их хүйтэн өдөр байлаа. Харин цуг явсан тэр их шиг гэдэг. Наржмаа. А? Наржмаа. Наржмаа. Наржмаа гэдэг хүний тэр өөрийнх нь унаагаар харин бид нар гэртээ хүргэлсэн. Тэгээд та бүхэндээ одоо гэртээ найртай ажил төрлөө сайн хийж ээж ээж сайхан амьдарч, сайн ажиллаж тэгээд бүгдээрээ ер нь эцтэй. Сураад ирээрээ гэсэн. Их юм сураад ирээрээ. Ажил их сураарай, амьдрал их сураарай. Хэл сураарай. Хэл сайн сураарай. Их мөнгөтэй ирээрээ. Энд орж ирээд одоо гарч болохоо байсан байж та одоо ерөөсөө. Энд одоо байдал өөрчлөгдсөн, юмны барааны үнэ ингээд татцсан байгаа. Ер нь гадаад дотоод хэл авахад бол одоо бүх юм өөр болчихсон, бүх юм визтэй болчихсон. Ер нь Ослоо гарахад байдал хүнд болчиход байна. Урагшаа хүртэл одоо визтэй болно гэдэг байгаа. Тэгэхээр одоо юм бүхэнд нэг нэгэнт очсоных олигтой юм сураад амьдрал ахуйгаа дэвжээгээд ингээд ирээрээ. За, би баяртай ирнэ. Баяртай болоо шүү дээ чи. Дараа Сайн сайн сураад. Баяртай. Түр баяртай. Одоо бэлгээ нараа хоёр ч одоо нүд дэвшихгүй одоо Хэл сайн сураад, болсон хүүхдүүдээ суусан энд одоо уулзах юм шиг наа чи одоо ингээл зурагтаа хараа сууж байхаас биш одоо. Ирээд чи одоо нийгмийн хаалга ерөөсөө эвдэж байна. Манай бэлгээ чи эрхжил ирэхээс цааш нөгөө 16 өрн ирж паспорт авах. Гүзээ яг миний гүзээтэй л адилхан болсон юм. Таргалаа. Давуу юу? Тий, өөр. Ер нь давуу шүү дээ. Давуу тал руугаа. Одоо нугалраад өвдөх нь байж байгаа. Анх таргалж байхдаа өвдөд. Тэр чи өвдөд сууж чадахгүй. Би харж байна. Хараач. Улс төрийн хувьд бол багш нар маань одоо ихэнх сургуулиуд ажлаа хаяад бүтэн 2 сар болж байна. Баахан сургуулийн хүүхдүүд л гэрээр дүүрэн байх шиг байна. Хэзээ одоо сургууль нь багш нар нь ажлаа орхихоо больж одоо ингэх юм бүү юм дээ. Багш нар маань цалин мөнгө олоод ингээд суулт хийчихсэн байгаа. Өчигдрийн байдлаар бол одоо Туяа минь байхгүй. Туяа дүгрээд багш нарын цалин доодлын энэ болон 24 мянга, дээдлийн 33 мянгаар тогтоохоос их хуралд орсон сурагтай. Гэвч энэ бол бас л бага төгрөгөө. Үнэхээр бага төгрөг. Одоо өнөөдөр элсэн чихэр 550 болцсон, мах 580 болсон. Ийм л байдалтай одоо нийслэл хотынхон амьдарцгааж байна. Анх улс төр их. Цагаан будаа хэд 3 Цагаан будаа 410-аас 20 24 болсон. Тийм болсон. Энэ бол юмны үнэ нас өндөр болсон. Багш нарын цалин чи одоо 16 500 баг ш. Тэр юм нэмэгдүүлэх гээд байгаа шүү. Багш нарын цалин чи 16 500 байхад нийгмийн даатгал аваад 13 мянга болчихоод байгаа байхгүй юу? Тийм цэвэр авч байгаа юм тийм. Цэвэр авч байгаа. Байранд өгөөж бид ч хүмүүс авдаг байхгүй. Тийм. Тийм бас байдал. Автобусны мөнгө ихэнх нь амбах юм тараач. Тарсан тараагүй хооронд хэцүү байна. За бид өнөөдөр энэ онгор гэртээ бүгдээрээ цугларчхаад та бүхнийг хараад энийгээ уйлаад дуулаад Нэрээ дуу болоо. А? Дуу болоо. Яг Монголд болох. Баатара нойр хүрээд. Чи тийшээ хар даа. За нэг харчих. Тэр.